Сайн байцгаана уу? Та бүхэнд энэ өдрийн мэнд хүргэе. За, үндэсний Домогт хаан Алтай компани нь Уул Буурхайн хүнд машин механизмын газартай харьцах түргэн илгэдэхийн ангаар төрөлжиж уул уурхайн салбарт 10 дахь жилдээ үйл ажиллагаагаа явуулж байна. Mongolia Mining Expo-той манай компанийн хувьд одоо тухайн жилдээ гарсан шинэ одоо брэнд бүтээгдэхүүн, инновац шингэсэн одоо тэр бүтээгдэхүүнийг хэрэглэгч харилцагчдад танилцуулах үйл ажиллагаанд нь одоо хамтарч ажиллаж байна. За, манай компанийн хувьд 2018 оноос хойш өнөөдрийг хүртэлх хугацаанд жил болгон одоо Mongolia Mining Expo-д амжилттай оролцож 2021 он, 2023 он, 2025 оны шилдэг одоо экспод оролцогч компаниар бас шалгарсан ийм сайхан амжилттай явж байна. За, энэ жилийн тухайд бол Mongolia Mining 2026 олон улсын уул уурхайн үзэсгэлэнд манай Домогт хаан Алтай компани хамт олон маань одоо өөрийн борлуулж байгаа уул уурхайн хүнд машин механизмын HFM, Hilo, Tecan, ITM брендийн бүтээгдэхүүнийг танилцуулахаас гадна түүхэн 10 жилийн энэ өнгөрсөн хугацаанд гаргасан амжилтаа цаашаа улам өргөжүүлж үйлдвэрлэгч болохын төлөө зорилтоо тавьж уул уурхайн энэ хүнд машин механизмын хаягдал дугуйнуудыг дахин одоо энэ сэргээх, засварлах ийм үйлдвэрлэх ийм процессоо бас харилцагчдаа сурталчлах, мөн одоо яг энэтэй энэ ажилтай холбоотойгоор олон улсын ISO 14001 2015 стандартыг хэрэгжүүлж байгаагаа бас харилцагч одоо хамтран ажиллагч компаниудад танилцуулж оролцож байгаа юм аа. Ингээд Mongolia Mining 2026 Expo-д оролцож байгаа нийт оролцогч, танилцаж байгаа нийт үйлчлүүлэгч та бүхэндээ амжилт хүсье. Бүгдөөрөө яг өөрийнхөө санасан зорьсон бараа бүтээгдэхүүнтэй танилцаж өөрт ашигтай одоо сонголтыг хийнэ гэдэгтээ итгэлтэй байна.